Отгонтэнгэр их сургууль нь боловсролын бүтээгдэхүүн үйлчилгээний чанарыг олон улсын түвшинд хүргэж, олон улсын хоёр стандартыг зэрэг нэвтрүүлжээ. Энэхүү нэгдсэн стандартыг зэрэг нэвтрүүлсэн нь дээд боловсролын салбарт томоохон дэвшил гэж тус сургуулийн хамт олон үзэж байна. Отгонтэнгэр их сургууль нь олон улсын стандартын шаардлагуудын дагуу өөрийн сургалтын үйл ажиллагаа, бүтээгдэхүүн үйлчилгээнийхээ удирдлагын тогтолцооны хамрах хүрээг болон шалгуур үзүүлэлтийг шинэчлэн боловсруулж амжилттай хэрэгжүүлсэн. Тус сургуулийн боловсруулан хэрэгжүүлсэн менежментийн тогтолцоо нь стандарт хэмжил зүйн газрын хараат бус аудитаар орж шаардлагыг бүрэн хангасан тул ийнхүү баталгаажуулалтын гэрчилгээг авсан байна. ISO 9001:2015 стандартыг хэрэгжүүлснээр сургуулийн бүх шатны үйлчилгээ удирдлагын тогтолцоо улам бүр сайжирч, хэрэглэгчийн сэтгэл ханамж нэмэгдэх суурь бүрдэж байна. ISO 21001:2018 стандарт нь боловсролын байгууллагын тусгай хэрэгцээнд зориулагдсан бөгөөд суралцагчдын хөгжлийг дэмжих, боловсролын бүтээгдэхүүн үйлчилгээний чанарыг дэлхийн жишигт нийцүүлэхэд чиглэдэг байна.